2006 оны байдлаар дэлхийн нийт эрчим хүчний 18% сэргээгдэх эрчим хүчнээс гаргаавсан байна. Манай улс байгалийн тогтоц, газар зүйн байрлалаас хамааран нар салхинаас гарган авах сэргээгдэх эрчим хүчний нөөцөөрөө дэлхийд дээгүүрт ордог. Эрдэмтний эндэр нэвтрүүлэг энэ удаагийн дугаартаа сэргээгдэх эрчим хүчний нэгэн төрөл болох салхины эрчим хүч түүнийг хэрхэн амьдралд хэрэглэх ач холбогдлын талаар Монголын салхины эрчим хүчний холбооны гүйцэтгэх захирал Мигмар Дорчтой ярилцлаа. За, Эрдэмтдийн тогтоосноор бол нарнаас ирж байгаа нийт эрчмийн 2.6% нь одоо салхины их үсвэр болдог гэдэг нь тогтоогдсон. Тэгэхээр одоо салхины их болох нь бол үндсэндээ нар гэж үзэж болно. За, салхи маань өөрөө бол агаар ямарсгал. Салхиг бол үндсэндээ дотор нь бүс нутгийн болон агаар мандлын гэсэн хоёр бүлэг туваадаг. За, бүс нутгийн салхи нь яадаг вэ гэхээр одоо их газар бол их газарт ерөөхдөө байдаг. Өндөрлөг газраасаа тал нутг руугаа өдөртөө тал нутгаас уулын бүс рүүгээ чиглэсэн гэдэг юм хийх агаарын усгал зөнхөлж яадаг. Салхи үсгэд агаарын даралт, нягт температур гэсэн гурван хүчин зүйлс нөлөөлдөг. Товчор хэлбэл агаарын даралт, температур, нягт гурвын зөрүүнээс үүссэн агаарын шилжилт хөдөлгөөнийг салхи гэж тодорхойлж болох юм. Дэлхийн хэмжээнд салхины нөөцийг маш муу нөөцтэй, ядмаг нөөцтэй, нөөцтэй, сайн нөөцтэй, арвин нөөцтэй, маш сайн нөөцтэй, гайхамшигтай их нөөцтэй гэж 7 ангилдаг байна. Манай улсын хувьд салхины нөөц үүсэх 3 үндсэн хүчин зүйлс байдаг. Монгол орны салхины нөөц бүрдэх үндсэн 3 хүчин зүйлс байдаг гэж одоо тогтоосон байгаа. За, хамгийн ихний хүчин зүйлс бол хар тэнгис, газар дундын тэнгис, Казахстаны бэсрэг улс зэрэг одоо зүү баруун хойд Европоос чиглэсэн одоо сэрүүн өндөрлөг сэрүүн газрын агарын урсгал дэлхийн тэнхлэгийн эргэлтийн дагуу Төв Аз руу чиглэсэн гэсэн нэгдүгээр хүчин зүйлс. Нөгөөх нь болохоор ердөөсөө Монгол улс жилийн 4 улиралтай шүү дээ, тийм ээ. За, жилийн 4 улиралаас хамаарсан одоо тийм үндсэн бас нэг онцлог байгаа. За, гуравт хүчин зүйлс нь юу гэхээр Монгол орны одоо газар зүүн одоо бүтэц геологийн онцлог, цаг үеийн бүс зэрэг ийм их шалтгаанаас үүссэн үндсэндээ ийм их гурван хүчин зүйлээс Монгол орны салхины нөөц үндсэндээ бүрддэг. Хэрэглээний хувьд бол салхины эрчим хүчийг за яг эрчим хүчнийхээ хувьд ч тийм хэрэглээний хувьд өрхийн болон өрхийн за мөн жижиг дунд хэрэглээний за бүр тийм сүлжээний одоо эрчим хүчний нэгдсэн сүлжээнд холбогдсон үндсэн юм гурван чиглэлд бол авч үзэж болно. За, өрхих гэдэг нь болохоор айл өрх Монгол орны хувьд бол одоо малчин айлууд маш ихээр хэрэгжилж байгаа, тийм ээ. За, дунд чадлынх нь гэх юм бол үндсэндээ Монгол орны 10 гаруй сумын төвд суурилуулсан байгаа. 1 кВт-аас 20 кВт-ийн за 100 кВт-ийн хүчин чадалтай гэж хэлж болох юм да. 10 гаруй сумд суурилуулсан ийм сумын болон жижиг дунд хэрэглээнд одоо хэрэглэсэн ийм хэрэглөөмөн байгаа. За, сүлжээнд холбогдсон юм бол одоо тухайн улс орныхоо эрчим хүчний нэгдсэн сүлжээтэй зохицон ажиллах одоо хоёрдогч их үүсвэр болж ажиллаж байгаа. Салхины эрчим хүчний технологиг одоо хөгжлөөр наваад үзэх юм бол за дэлхийн одоо үүсэл хөгжил дээр 1980-ад онд л одоо хамгийн анхны 50 кВт-ийн чадалтай салхины турбиныг одоо үүссэн гэж үздэг. За, түүнээс өмнө бол одоо шинжилгээ хааны зориултаар маш олон үнээс бага хэмжээний салхины турбинуудыг бол генераторуудыг бол үйлдвэрлэж байсан. За, яг хөгжлийн графикээр авч үзэх юм бол 1980-ад оноос эхэлж гэж
авч үзэж юм байлээ. Одоо энэ бол 50 кВт-ийн чадалтай анхны салхины турбиныг ашиглаж үзсэн. За тэгээд үнээс одоо ингэж явсаргаад өнөөдрийн хэмжээнд бол нэг хамгийн том 10 мегаватын чадалтай одоо нэг ширхэгэн штэ 10 мегаватын чадалтай салхины турбиныг бол одоо дэлхийд туршилтын шугамар одоо ингэ ашиглаж. Салхины эрчим хүч үүсгэгч салхин сэнс нь механик энергийг захилгаан энерги болон хувиргаж байгаа эрчим хүч үйлдвэрлэгч төхөөрөмж юм. Дэлхийн хэмжээнд салхины эрчим хүчний ашиглалт хэрэглээ сүүлийн жилүүдэд эрчимтэй өсөж байгааг салбарын мэрэгжилтнүүд онцлог хэлж байна. За өнөөгийн байдлаар 2013 оны 6 сарын байдлаар гэхэд одоо дэлхийн салхины эрчим хүчний цорьлуулалт 280 гаруй гигаватт болсон байна л да. За тэгээд үүнээс одоо хамгийн ихийг нь бол Хятад улс 40 гаруй гигаватт. Хятад улс одоо эзэлж байна. За тэгээд дараа нь Америк, Герман, Энтхэг, Дайн гэд за үлдсэн бус орнууд бол ерөнхийдөө нэг Европын улс орнууд бол байгаа. Дайн, Герман, Испан мэт улс орнууд бол байгаа. За өсөлтийн хувьд бол салхины эрчим хүчний өсөлт бол 1990-ад оны сүүл үеэс бол одоо салхины эрчим хүчийг ашиглах энэ ашиглалт бол маш тийм идэвхтэй, огцон өсөлттэй байсан. Жилийн өсөлтөөр нь авч үзэх юм бол нэг өмнөх жилүүдээс нэг 40 орчим хувийн өсөлтөдтэй явж байгаа. Ялангуяа 98, 99 оны үед бол за энэ өсөлт бол 2004 оны хэмжээнд бол ерөнхийдөө бол буурж 10 хэдэн хувьтай болсон боловч сүүлийн жилүүдэд 2006-7-8 оноос хойш ингээд үндсэндээ өсөлтүүд нь дагаж нэмэгдээд за нэг сүүлийн 5-6 жилийн өсөлтөөр бол нэг тогтмол нэг 23-4% өсөлттэй хүрэл ерөнхийдөө юм дэлхийн зах зээлд үл юм одоо юм өсөлтүүд байна. Та малчин өрхөдийн хувьд бол одоо салхины эрчим хүчийг өөрсдийнхөө одоо өрхийн хэрэглээндээ тийм ээ малчин өрхөдийн хэрэглээ бол ямар утга гэхээр телевизээр гар ус цэнэглэх тэгэл нойр цурын жижиг сажин цахилгаан хэрэглээнд эднийг яг одоо энэ хэрэглээг хангахад бол салхины эрчим хүчийг бол ашиглаж болж байна. Сум суурин газар одоо жижиг уул уурхай өөр одоо юу гэдэг багийн төв зэргийг одоо ингээд салхины эрчим хүчийг ашиглан хангаж болж байна. Одоо аслагдсан сумдыг за тэгээд том жишээлбэл Монголын эрчим хүчний системийн хувьд ярил л да тий. Өнөөдөр юм эрчим хүчний систем маань одоо их усрийн хувьд дутагдaltaй ажиллаж байна. Энд бол нэмэлт их усрийн хэлбэрээр ашиглахад бол одоо хамгийн энгийнээр тайлбарлахад бол одоо юу гэдэг нэг орой нэг 7-9 цагийн хооронд бүх айлууд одоо ингээд хоолой хийхэд одоо эрчим хүчний одоо хүчин чадал хүрэлцэхгүй одоо ингээд иймэрхүү байдал үүсдэг шүү дээ тий. Энэ үед бол одоо салхины эрчим хүч одоо ингэ нэмэлт үх хэлбэрээр ашиглагдж болж байна. Ингээд ер нь бол ингээд ялч эрчим хүчний сүлжээний хувьд бол одоо ингэ хоёрдогч нэмэлт их усруудын хэлбэрээр л ашиглаж болж байна. За нөгөө талаараа байгаль орчин дээлтэй гэдэг утгаараа бол салхины эрчим хүч гэдэг нь бол одоо цэвэр эрчим хүчийг үйлдвэрлэж байна. Байгаль орчинд ямар нэгэн нөлөөгүй. Улаанбаатар хотын 177,000 гаруй гэр хороолол өдөрт 1500 тонн нүүрс шатаадаг байхад цахилгаан станцад өдөрт 12,000 тонн орчим буюу 7-8 дахин их нүүрс шатаадаг. Үүнд ашиглаж байгаа нүүрсний хэмжээ нь ойлгомжтой юм. Түүнчлэн хөгжингүй улс орнуудад сэргээгдэх эрчим хүчний их үүсвэртэй болох нүүрсний цахилгаан станцаас ялгарх хар тоглох, мөнгөнөс, хөхөр болон азотын давхар эс нь хүний эрүүл мэнд, байгаль орчинд хэмжээшгүй хор нөлөөтэй тул нүүрсний цахилгаан станцаас ялгарх хорт бодисын хэмжээг хэрхэн бууруулахад чиглэсэн ажлуудыг хийдэг байна. Дэлхийн банкны 2010 онд тогтоосон тооцооллоор болохоор Монголын эрчим хүчний систем одоо энэ дулааны цахилгаан станцууд явж байгаа тийм 1 кВт цаг цахилгаан эрчим хүч үйлдвэрлэхэд 115 кг нүүрс хүчлийн хийг ялгаруулж байгаа гэж байна. Тэгэхээр энэ үйлдвэрлж байгаа
үйлдвэрлэлийг салхины эрчим хүчээр үйлдвэрлэвэл яах вэ гэхээр энэ хэмжээний л одоо нүүрс хүчлийнхийг бууруулна. За мөн одоо уламжлалт цахилгаан станцууд маань нүүрс сэргэлж जैन. За тодорхой хэмжээний усыг одоо эрчим хүчний үйлдвэрлэл зартуулж जैन. Тэгээд энэ бүх хэмжээний одоо байгаль орчны дельта талаас нь авч үзэх юм бол энэ их одоо хор нөлөөллүүдийг тодорхой хэмжээгээр бууруулж байгаа л давталтуудтай юм да. Монгол улсын салхины нөөцөл үндсэндээ говийн бүс болон за зүүн бүсүүдээр ингээд ерөөхдөө тархаж байгаа. Хамгийн гол нь ашиглах боломжтой нөөцийг бол үндсэнд нь 1 2 3 дугаар бүс гэж ангилах юм бол Өмнөгов аймаг бол үндсэндээ 1-р зэрэглэлийн бүс гэж багтж байгаа. За Дорногов, Дундгов зэрэг аймагуд бол үндсэндээ 2 дугаар зэрэглэлийн ангилал. За Төв аймаг, Хинтээ, Дорнотч гэдэг юм уу те. Одоо энэ зүүн бүсийн, төвийн бүсийн аймагуд бол үндсэндээ 3 дугаар зэрэглэлийн бүс гэж ангилагдж байгаа. За Өмнөгов аймаг гэхэд ердөө дангаараа 600-аас 800 мянган мегаваттын салхины эрчим хүч үйлдвэрлэх хэмжээний нөөцтэй нөөц боломжийг нь за энэ бол заавал ийм барьчихна гэсэн үг биш шүү дээ. За энийг энэ нөөцийг ашиглаад байгуулах боломжтой салхины эрчим хүчний эх үүсвэр бол энэ боломжит нөөцийн 3/1-ийг нь ашиглах боломжтой гэж үздэг байхгүй. Тэгэхээр үндсэндээ нэг 200-аас 300 мянган мегаваттын салхины эх үүсвэрийг зөвхөн Өмнөгов аймагт байгуулах хэмжээний нөөцөл байна. За ингээд аваад үзэх юм бол Дорногов аймаг чийл бол одоо нэг 100 мянгаас баггүй ч юм уу тийм. Иймэрхүү ингээд ийм нэг хэмжээний нөөц байна л да. Гобитек гэж төсөл байна тийм. Одоо Монголын ерөнхийлөгчийн санаачлагаар үндсэндээ энэ төсөл хэрэгжиж байгаа гэж болно. Одоо судалгаа төслийн хэмжээнд тавьж байгаа. За мөн Азийн супер грид гэх төсөл Япон, Солонгос, Монгол, Хятад гэсэн үндсэн дөрвөн одоо Азийн улсын одоо санаачлагаар хамгийн гол оролцогч орнууд нь тоглогч орнууд нь Япон улс бол ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд энэ бүс нутгийн хамгийн одоо энэ Азийн супер грид гэдэг төслийн хамгийн гол цахилгааны хэрэглээг нь нөөцийг нь хаанаас авах вэ гэхээр Өвөр Монголын хойд хэсэг болон Монголын өмнөд бүсийн нар салхины нөөц гэж ингэж үздэг юм. Энэ нөөцийг ашиглаад одоо далааг гатлагч одоо өндөр хүчин чадлын томоохон хэмжээний супер эрчим хүчний сүлжээг байгуулад Японд руу цахилгаан одоо экспортлох ийм томоохон төслүүд бол явагдаж байгаа. Энэ бол одоо ойрын 5 жилийн дараа 10 жилийн дараа гэсэн юм хөө төсөл. он буюу түүнээс өмнө бол Монгол орны салхины эрчим хүчний хэрэглээвэл айл өрхийн за тэгээд одоо усын цэвийн хөрөнгөөр суурилуулсан нэг сумдын төвөд суурилуулсан цахилгаан станцууд байна шүү дээ. Энэ хэмжээнд одоо ингээд ерөөхдөө ашиглаж байгаа өөрөөр хэлбэл жижиг болон дунд хэрэглээндээ дунд чадлын хэрэглээнд ашиглаж байгаа. 2012 оноос эхлэн одоо анхны сүлжээнд толбогдсон буюу том хэмжээний их үсрийнхээ хэмжээнд ашиглах зорилтоор одоо Төв аймгийн салхитад 50 мегаваттын чадалтай анхны салхины цахилгаан станцын одоо барилгын ажил эхлэхдээ одоо ингээд энэ сард ашиглалтанд орж байна. Сая хэдхэн өдрийн өмнө улсын комисс ингээ хүлээж авлаа. За энэ зөвхөн энэ салхины цахилгаан станцанд ашиглалтанд орлоо гэхэд өнөөдрийн Монголын төв эрчим хүчний системийн нэг ойролцоогоор за нэг 6 орчим хувь гэж үзэж байгаа ерөнхийдөө. Салхины эрчим хүч салхитай үед үйлдвэрлэлээ салхигүй одоо ингээ үйлдвэрлэлт ингээ байгаад байна шүү дээ. Энэ энтриг ингээ тооцоолоод авч үзэх юм бол жилийн нийт эрчим хүчний хэрэглээний 5-6% ерөнхий 6% гэж үзэж байгаа ийм үйлдвэрлэх боломжтой. За энэний дараагийн төслүүд байна л да. Хамбогд орчимд одоо эхний ээлжинд 2014 онд 100 мегаваттыг байгуулна. За 2015 он гэхэд
энэнийг цаашид одоо дахиад 150 орчим мегаваттар өргөтгөн гээд за тэгээ сайн шанд чойрийн гээд за Улаанбаатар орчим дахиад нэг 50-60 мегаваттын чадалтай салхины цэглэлээс цан цэвэрлүүлэх ийм төрхөө төслүүд бол ингээд хэрэгжиж байгаа. Өнөөгийн одоо Монгол орны салхины нөөц болон хэрэглээний хувьд бол ийм байна. А тэгэхээр эдгээрийг ингээд зангидаад авч үзэх юм бол ойроос ойрын 5-6 жилийн хооронд бол Монгол орнд бол яг эдгээр төслүүд яг өөрсдийнхөө төлөвлөсөн графикийн дагуу ингээд хэрэгжээд үйл ажиллагаанууд нь ямар нэг тасралтгүй явлагд нэг 300-аас 400 гаруй мегаватт 500 орчим мегаваттын салхины эрчим хүчийг одоо Монгол улсад одоо байгуулах иймэрхүү нөөц боломж бүрдэж байгаа. Зөвхөн Төвөө аймгийн Сэрэглэн суманд байгуулагдж байгаа 50 мегабайт чадалтай салхины цахилгаан станц ашиглалтанд орвол манай улс салхины эрчим хүчний хэрэглээгээр дэлхийд эхний 40 байранд багтах магадлал тун өндөр бол Хамбогд, Саншанд, Чойр, Улаанбаатар орчмын салхины цахилгаан станцууд ашиглалтанд орвол эхний 20 байранд багтах боломжтой юм. Дэлхий дээр ашиглаж байгаа нийт одоо сүлжээнд толбогдсон салхины эрчим хүчний хувьд ч тийм салхины турбины хувьд өнөөдрийн хэмжээнд 1.5-аас 3 мегаваттын чадалтай салхины турбинууд бол олон ашиглаж байгаа. Яг нь 5 мегаваттын 7 мегаваттын чадалтай салхины турбинууд гээд байгаа шүү дээ тийм. Гэхдээ эдгээр бол дэлхийд бол бүр нэг фрактд нэвтрээд хүлийн төвшөрөгдсөн бүр иймэрхүүнүүд бол байхгүй тийм. Голын хэрэглэж байгаа нь 1.5-аас 3 мегаваттын чадалтай иймэрхүү га. За Монгол орны хувьд л үндсэндээ 1.5-аас 2 мегаваттын чадалтай салхины турбины хүчин чадлын хооронд бол нийлэн ашиглахад бол боломжтой гэж үзэж байгаа. Энэ бол манай Монгол орны цаг уур амьсгалаас, эрсдээс уур амьсгалаас хамаарсан үүнээс хамаарч одоо ингэж ашиглаж байгаа. За далай тэнгисийн хувьд бол 3 мегаватт орчмын чадалтай иймэрхүү турбинууд бол зөвхөн ашиглаж байгаа. А өнөөдрийн байдлаар бол хамгийн том салхины турбин үйлдвэрлэгч бол Даний Вестас гэж турбин байна. Америкийн General Electric, Германы Siemens. За тэгээд одоо сүүлийн 2005 оноос хойш гэж хэлж болно даа. Хятадын салхины турбин үйлдвэрлэгчнэр бол нэлийн дэлхийн зах зээлд хүчтэй байр суурь эзэлсэн. Эдгээр технологиуд бол яасан гэхээр одоо Герман, Дан, Америкийн Америкт үйлдвэрлээд байгаа томхон турбин үйлдвэрлэгчнэр шүү дээ. Эдгээрийн Альби усны лицензийг нь худалдаж аваад яг тэр лицензийн дагуу яг тэр технологийг ашиглаад шууд турбин үйлдвэрлээд за тэгээд дэлхийн зах зээл дээр нэлээд хүчтэй тоглогч болж гарч ирсэн. Үүний шалтгаан нь хятад бол мэдээж өөрсдөө зах зээлийн хувьд тийм ээ үнийн хувьд одоо илүү тийм өрсөлдөх чадвар өндөртэй учраас сүүлийн дэлхийн зах зээлүүд төрөл нэлээд өндөр одоо байр суурь эзэлж байгаа та. Жишээлбэл 2012 онд дэлхийн зах зээл дээр одоо борлуулалтаараа топ 10 салхины турбин үйлдвэрлэгчнэрийг жагсаасан бахад эдгээрийн 5 нь бол утга хятадын салхины турбин байх жишээтэй. Sinovel, Goldwind, Dongfang, Minyang гэх мэт иймэрхүү турбинууд байна. Гэхдээ бол эдгээр турбинууд байгаа боловч Vestas, Danny Vestas болон Америкийн нэгдсэн улсын General Electric, Siemens зэрэг одоо Германы Siemens зэрэг иймэрхүү салхины турбин томхон үйлдвэрлэгчнэр бол ямар ч байсан байр суурь бол ерөнхийдөө алдахгүй байгаа. Эдгэрийн хамгийн гол давуу тал нь бол олон жилийн туршлага, чанартай технологи гэсэн иймэрхүү үгээр л бол дэлхийн зах зээл дээр одоо байр суурь өнөөдрийг хүртэл алдахгүй байж байгаа. За Монгол орны хувьд бол Америкийн General Electric, Германы Siemens өөрийн альби усны төлөөлөгчийн газраа байгуулсан ажиллаж байгаа шүү дээ. Төвөө аймгийн Сэрэглэн суманд байгуулагдж байгаа 50 мегаваттын салхины цахилгаан станц гэхэд General Electric-ийн 1.6 мегаваттын хүчин чадалтай 31 ширхэг салхины турбиныг ашиглаж байна. За мөн Siemens компани ч гэсэн өөрсдийнхөө салхины турбиныг Монголд нутагшуулахаар одоо ирээдүйд хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа төслүүдтэй бол ингээд улсад хилцэрүүдтэй хийгээд явж байна. За General Electric-ийн хувьд ч гэсэн одоо ингээд
яг эдгээр турбинуудтай нীলээ ажиллаж байна. За турбиний ерөнхий бүтцийнхэн хувьд бол одоо энэ суурин хэсэг гэж байгаа. За багны хэсэг нэг 80 м өндөртэй багны хэсэг байлаа гэдэг. Эдгэрийг тээвэрлэхдээ бол нэг үндсэндээ 2-оос 3 хэсэг салгаж тээвэрлээд одоо тэгээд талбай дээр ингээд суурилуулахтаа ингээд угсарчж байгаа. За энэ бол одоо нээсэл гэдэг буюу одоо яг нээслийн хэсэг одоо энэ дотор бол генератор торн системд гэр гол үндсийн эд ангиуд цаглааны эд ангиуд байрлаж байгаа. За энэ бол блэд буюу одоо далба байгаа. За энэ хаб буюу бул одоо бул гэж одоо орчуулах юм да. За тэгэхэд эндээс энэ хүртлэх өндрийг болохоор хаб хайт гэж байгаа. За тэгэхэд энэ өндрийг хүртэл болохоор тип хайт гэдэг иймэрхүү ерөнхийдний иймэрхүү нэршилтэй байгаа. За жишээлбэл 2 мегаватын чадалтай салхин турбин байлаа гэж үзэхэд хамгийн багадаа нэг 67-оос дээш та үндсэндээ нэг 70 м-с дээш ийм багны өндөртэй. За нэг 100 орчим 70-аас 100 багны метрийн багны өндөртэй үзэж байгаа шүү дээ. Эндээс энэ хүртэл тийм ээ. За энэ далба салхин системийн далба гэж үзэж байгаа. Энэ маань бол бас нэг ойролцоогоор 35-40 м-ийм өндөртэй. Тэгэхээр энэ хоёрын хооронд бол үндсэндээ хамгийн багтаа бол нэг 25 орчим метрийн одоо юм юу өндөр үүсэж байгаа. Тэгэхээр энэ маань бол яг нэг нэгэн доош юм хөрсөндөө ч юм уу те нөлөөлөх сөрөг нөлөөлөл байхгүй. За дээд талтаа бол үндсэндээ нэг 110-аас 120 метрийн орчим өндөрт бол одоо ингэж эргэж 2 мегаватын турбиний үед бол эргэж байгаа л да. За тэг эргэхээр бол бүр одоо ингэж хурдан эргэхгүй. Ерөнхийдөө нэг иймэрхүү алгуурхан энэ чи яагаад тэгэхээр маш том хэмжээний одоо маш том хэмжээний учраас одоо тийм салхинд бол одоо ингээд хурдтай эргээд ээдгүү. А тийм учраас одоо юуны хүмүүс хилтгэлтэй одоо үүл хөөгөөд байна. Одоо тэгээ шуунт одоо нөлөөтэй гэсэн ингээд а тэгэхээр үүлэнд нөлөөсөн гэсэн тийм ямар нэгэн албый осны тийм юу бол судалгаа тайлбар байхгүй. Одоо юу гэдэг нь 120 м-ийн өндөрт хамгийн өндөр энэ салхин турбин далбааны өндөр байна. Тип хайт гэж нэрлэдэг байдаг нь. Тэгэхэд одоо хамгийн бага борооны үүл бол нэг 850 м байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хоёрын хооронд нэг 700 орчим 600 гаруй м-ийн өндөрт бол одоо ямар нэгэн нөлөөлөх ямарч боломжгүй. Тэгэхээр эн чинь нэгдүгээр дөрөв салхийг үүсгэж байгаа юм биш. Салхийг хүлээж авч байгаа. Харин ч энд ирж байгаа салхи энэ талтаа бол тодорхой хэмжээний бууралттай гарч байгаа. За би тэгээд түрүү хэлсэн ингээд юм хурдтай эргээд идгүй гэгээд энэ турбин маань бол ихэнх салхийн турбинууд бол үндсэндээ 3-3.5 м/с-д дөнгөж ингэж эргэж эхэлж байгаа. За 3.5-4 м/с-д цахилгаан ирч мөч үйлдвэрлэж эхэлж байгаа. А үйлдвэрлэж эхлэхдээ яа гэхээр 2 мегаватын чадалтай салхийн турбин гэхэд нэг ойролцоогоор нэг 40 кВт-аас эхлээд ч юм уу те 40-50 кВт-аас эхлээд ингээд цахилгаан үйлдвэрлэж байна. За хамгийн дээд талтаа нэг 11-ээс 14 м/с. За ялангуяа хятадын салхины турбинуудын техникийн өгөгдөл дээр бол 11-15 м/с-ээс эхлээд одоо бүр нэрсэн хүчин чадлаа гэдэг 2 мегаватын чадалтай бол 2 мегаваттаа гаргаж эхлэх нь шүү дээ. За Европын турбинууд бол үндсэндээ нэг 13 орчим тоотой ингээд хүчин чадлаа гаргаж байгаа. За хамгийн дээд талтаа салхины хурд 25 м/с байхад болоход эдгээр өөрсдөө автомат тормсны систем нь ажиллаж эхэлж байгаа. Тэгэхээр өөрсдийн аюулгүй байдал бол ингээд хадгалаад үлчиж байгаа. За сүүлийн үеийн салхины турбинууд бол хамгийн дээд талтаа 70 м/с хүртэл салхины одоо тийм зурс өнгөрч байгаа тийм салхины хурдыг бол хурданд ямар нэгэн эвдрэл гэмтэлгүйгээр давж гарах юм чадвартай байна.
Монголын салхины эрчим хүчний ассоциац 2008 онд байгуулагдсан. Байгуулагдсан цагаас хойш Дэлхийн салхины эрчим хүчний ассоциац болон Дэлхийн салхины эрчим хүчний зөвлөлийн албан ёсны гишүүнчлэлтэйгээр ингээд өнөөдөр хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа. За, эдгээр байгууллагуудтай бол маш нарийн харилцаа холбоотой байнгын харилцаатай ажилладаг. Тэгэд эдгээрээс бол өдөр бүр одоо дэлхийд дахин болж байгаа үйл явдлын талаар албан ёсны мэдээллүүдийг авч явдаг. Мөн эдгээрээс хон байгуулж байгаа хурлын нарад бол жил болгон оролцож явдаг. Мөн бидний зүгээс тэдгэрт Монгол оронд салхины эрчим хүч одоо хэрхэн хөгжиж байна, үйл явц нь ямар шоухан байна, ирээдүй ямар байна, за засгийн газар хэрхэн дэмжиж байна, зэрэг талаар одоо ингээд байнгын мэдээллүүдийг бол эдгээр байгууллагуудад бол ингээд хүргэж, эдгээр байгууллага Монгол орны одоо засгийн газрын бодлого болон салхины эрчим хүчний хэрэглээний талаар ингээд дэлхийд дахинд одоо албан ёсоор мэдээлж яадаг. За, өнөөгийн байдлаар манай салхины ассоциац бол албан ёсоор нэг 10 орчим гишүүн байгуулагтай. Эдгээрээс бол нэг 5 нь яг энэ салхины эрчим хүчний төсөл хэрэгжүүлэгч компани, Монгол орны салхины төсөл хэрэгжүүлэгээр ажиллаж байгаа. За, 2 нь болохоор салхины төрбийн үйлдвэрлэгч компани Siemens General Electric. За, мөн сэргээгдэгч хүчний үндэсний төв бол төрийн байгууллагуудаас бол төрийн өмчт үйлдвэрийн газруудаас бол ингээд бид нартай бас хамтарч ажиллаж, гишүүнчлэлийн хувьд хамтарч ажилладаг. Үүнээс гадна салхины төрбийнний одоо зураг төсөл боловсруулдаг, инженеринг гүйцэтгэдэг ийм хүү газрууд бол байдаг. Тэгээ бидний гол зорилго бол өнөөдөр Монгол орнд салхины эрчим хүчийг хөгжүүлэхэд нөөц нь байна, тийм ээ, гаднаас шууд оруулж ирэх технологиуд нь ингээд технологи бол нөөцийн талаас л ямар нэг асуудал хаалга да. Хамгийн гол нь хууль эрх зүйн талаас, эрх зүйн талаасаа тийм зарим нэг дутагдaltaй байдал жоохон зас залруулах шаардлагатай иймэрхүү байдлууд бол ерөөхдөө байгаа. Энийг л одоо бид нар олон улсад одоо энэ хууль тогтоомж ямар шоухан байдгийг, одоо сэргээгдэгч хүчний хууль нь жишээлбэл ямар байдгийг, хөтөлбөр нь ямар шоухан байдгийг, за засгийн газар бол одоо эдгээрийг одоо яаж дэмжих боломжтой байдгийг, за тэр салхины эрчим хүчнээс үүлдэрж байгаа цахилгаан худалдаа авах гэрээ маань өөрөө ямар шоухан байдгийг, дотроо ямар ямар агуулгатай байх хэвтэй, юу юу заасан байх хэвтэй, эдгээрийг одоо хувийн одоо ассоциацийн зүгээс төрд одоо юу байгаад одоо төрд өөрсдийн зүгээс туслахгүй дэ, тийм ээ, төрд одоо хандаж та төрийн одоо яамнал тавьж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэл яамнаас цаашаа засгийн газрын хэмжээнд ингээд иймэрхүү байдалтай гарч ерөнхийдөө төр хувийн хвчлэлийн хоорондын гүүр нь болж ажиллаад Монгол оронд салхины эрчим хүчийг хөгжүүлэхэд л одоо хууль эрх зүйн орчинд за тийм болгосон хүчний хэмжээнд ч юм уу, тийм ээ, одоо иймэрхүү гарц жоохон тулгамдаад байгаа бэрхшээлүүдийг л шийдвэрлэхэд л одоо аль болох дэмжлэг болж ажиллахыг хичээж байгаа. Монгол улсын хэмжээнд 50 мегаватаас дээш хүчин чадалтай хөдөлгөөт төвлөрсөн эрчим хүчний сүлжээнд толбогдсон ажиллах салхины эрчим хүчийн хүчний төсөл хэрэгжүүлж байгаа 5 компани байгаа. Албан ёсоор тусгай зөвшөөрөл эзэмшигч. Тусгай зөвшөөрлийг бол эрчим хүчний зохицуулах хорооноос л олгож байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр хамгийн анхных нь бол Newcom компани байсан. 2006 онд авсан шиг санаж байна. Эднийх бол одоо ингээд өнөөдөр 2013 он гэхэд одоо бол 13-ны 6 сар гэхэд төсөл ашиглалтанд орж байна. За, түүний дараа Клинтек компани 250 мегаватын чадалтай тусгай салхины цэглэх станц хөгжүүлэх тусгай зөвшөөрлийг эзэмшсэн. Үүний 102 мегаватыг нь эхний ээлжинд 102 мегаватыг 2014 онд байгуулж одоо Монголын өвөнд бүсийн эрчим хүчний сүлжээнд цахилгаан нийлүүлэх ийм төлөвлөгөөтэй 148 мегаватыг одоо цахилгаан экспортлох болон өөр боломжит бусад зах зээлд нийлүүлэх ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа.
За үүний дараа Sunshine Салхин Парк гэж компани Дорногов аймгийн Sunshine орчимд 52 мегаваттын чадалтай салхины эрчим хүч хөгжүүлэх тусгай зөвшөөрөл эзэмшсэн авсан. Үүний дараа Чойр орчимд 50 мегаваттын чадалтай салхины цаглах станц хөгжүүлэх тусгай зөвшөөрлийг Туркийн Айдинер гэж Айдинер Глобал гэж компани авсан байгаа. Мөн дараа нь Чойр орчимд 100 мегаваттын чадалтай салхины эрчим хүчийг төсөл хэрэгжүүлэх зорилгоор AB Solar Wind гэж компани авсан байгаа. Одоо аль бие усаар 5 тусгай төвшөөрөд идэмжсэн эдгээр 5 компаниуд төслийн хэмжээнд үйл ажиллагаа хэрэгжүүлж байна. Байгалийн шавхагдашгүй хүчин зүйлсийг хүний хэрэглээнд ямар нэгэн хор хөнөөлгүйгээр ашигтайгаар нэвтрүүлсэн энэ технологи хэдий 1980-аад оноос хөгжиж эхэлсэн ч өнөөдрийн байдлаар дэлхийд эрэлт хэрэгцээгээр тэргүүн төвшөнд эрэмблэгдэх томоохон технологиудын нэг болжээ. Эрдэмтний эндэр энэ удаагийн дугаартаа салхины эрчим хүчийг ашиглах болон ач холбогдлын талаар Монголын салхины эрчим хүчний холбооны гүйцэтгэх захирал Мегмар Довчтой ярилцсан нэвтрүүлгээ хүргэлээ.